Юм асуучих уу, bro? За. Өндөр чинь хэд вэ? 182 л байх. Яахлаараа. Би 182 шүү дээ. Тэгэхээр чин чи бараг 102 юм шүү. Арай үгүй баха. Яг уу би 4 сарын өмнө л өндөр үүссэн л дээ. Өсч өгсөн юм байлгүй. Тийм байлгүй тий. Чи спортоор хичээлдэггүй. Хаяал сагс тоглолт. Би ч гэсэн. Манай ангид надаас өндөр хөвгт байдаг болохоор намайг байнга төвд тоглолт. Бас самбарчуулна. Нэг удаа өндрөөсөө болоод найз хүн хүртэл хаягдчихсэн гээл. Тийм үү? Би ч ангидаа нэг өндөртөө ордоггүй л дээ. Гэтэ чи нэг өндөр харагдахгүй л юм да. Урт өстэй болоор тэгж харагдчих байх уу? Би бас хэд хоног юм зөөгөөд бараг л унтаагүй. Тэгэд нуруу жоохон агшчихсан. Ээ? Нуруу агшд юм уу? Агшин штий. Чи орой унтахаас өмнө өндрөө хэмжээд өглөө сэрээд өндрөө хэмжвэл бараг л 2 см-ийн зөрүү гарна. Би бараг 3 хоног унтааг болохоор 3 см хавцаа агшчихсан байгаа. Тэглээч би байн галхдаг. Гутлын бол илэгтэй төлийн тахаа бараг л газарт наалтчихсан. Аа, Чи одоо хүртэл өвлийн гуталтайгаа байгаа юм шүү. Уул нь нилээн л зузаан харагдаж байна да. нэг зузаан юм шиг. Үгүй ээ, бараг 3 см. Ялчвал чи 187 хавцаа болох юм байна. Бас наад ус чинь дээшээ 3 см босгочихож. Тэгэхээр чи 184 юм шүү. Би хараа сайн амарчвал 3 см өсч. Тэгээд л би 185 болох юм шүү дээ. Байж да. Яг үнэндээ би чамаас ч өндөр юм байна. Миний өндрийг дураараа нэмж хасдаг юм бэ? Хачаа алдах чинь.